Аав Жаргалсайхан гэсэн хүндэтгэл хүүгийнх нь сэтгэлийн цацлыг эрхэмлэн дээдлэн зориулахаар залгаж байгаа. Хүү Цог Бадрахаас аав Жаргалсайхандаа гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу та? За. За, Жаргалсайхан ах мөн үү? Мөн байна. За, тантайгаа гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. За. За, хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Танд минь таамаглаж байгаа хүн байна уу? Байхгүй. За, ургах улаан нарны нэрэг шиг, уутан Монгол нутгийн минь тал шиг, тэнгэр хөх тэнгэрийн нэгэн үл, тэнэн уучуу зантай, аавдаа би хайртай. Хорвоо дэлхийн нэгэн үргэлжлэн хонгорхон хүн танд хязгааргүй хайртай шүү аава. Дэрдээ тарагдах хайрхан оргил шиг миний лав дэндүү нөмөртэй, дэрдээ зүтгэдэх өндөр оргил шиг миний лав дэндүү ноён нуруутай та. Хосгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл хайртай хүн танд хан цэнгэр уршлангийн хамаг л дэлгэр бүхнийг ерөөн хүсье аава. Өдий зэрэгтэй хүүгээ өсгөж хүн болгосонд дэндүү ихээр баярлалаа. Уурлуулж гомдоож байсан бол хүүгээ уучлж өршөөгөөрэй. Та минь урт насалж удаан жаргаж, уужим сайхан орчлондон уртын дуушгин дэлгэр жаргаж, эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаж, хамтдаа урт удаан байгаарай. Урт удаан хүүдээ сургаалан хайрлаарай. Аава, тантайгаа баярт мөчөө хуваалцах гэсэн юм аа. Энэ бол таны минь ач баян юм шүү. Өнөөдөр хүү нь 6 дахь хүрэн өдгөйдөн авлаа аава. Тандаа баярлаж талархаж эрхэмлэн гэж явдгаа дэндүү ихээр хамтдаа хуваалцах гэсэн юм аа. Ийм л сайхан мэдрэмжийг та минь ч бас хүүгээсээ авч байсан байх аа. Харин ийм сайхан 6 дахь хүрэн өлгийдөж авсан баяр төвчөн аавтайгаа хуваалцаж аавдаа өдий дайтай өсгөж өгсөнд нь дэндүү ихээр баярлсан сэтгэлээ илэрхийлэх гэсэн юм. Тандаа хайртай шүү аава. Таны үргэлжлэл хүү Цог Бадар хаасна гэсэн хүндэтгэл бэлэг танд минь иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хангар сайхан хүүдэн зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, хүүхдээ баярлалаа. 6 дахь хүүхдээ үлгээд авсан. Хоёр дахь Цог Бадрахтаа баярлалаа аав. Бид. За, гэнэтийн бэлэг байв уу? Тулгамдаад бас цагаа тулчихсан бас гоё сайхан үгнүүд нь байхгүй болчих уу? Аа. За, тэгээд аавынх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо болвол ёстой л нэг багтаж ядан байгааг ухаантай хүн мэдээж ойлгож байгаа. Тэгээд аавдаа нэгэн сайхан дууг зориулсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, гэрлийн хурдаар өнгөрөх богинохон амьдралд минь гэгээ бэлэглэсэн аавдаа би хайртай. Гэнэн томоогүй зантай намайг хайрлаж өнсөн гэрэлт хорвоогийн амьд бурхан аавдаа хүн дэндүү ихээр хайртай шүү. Аавын минь нүрт урам багтдаг, аминчилж хэлэх үг багтдаг, аавын минь нүрт хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү. Үргэлж өрсийнхөн төлөө байдагт, үргэлж халуун хайрын харамгүй өгч байдаг тандаа дэндүү ихээр баярлалаа. Хайртай шүү үрс чинь ааваа. Би аавынхаа эгэлх нэг инээднийх нь цаанаас эгшиглэж үсэрсэн тодож. Энэмэг явсан залуу насных нь аагаас энтэрч унсан жиргэг цаг. Би аавынхаа зүүднээсээ нуусан нандин хүслээс нь зүрхэнд нь буусан үнэт эрдэнэ зөрлөг туулсан зовлон гүнгийг нь зөөллөж асгарсан инээд баяр. Би аавынхаа хой чигэрэг зүүсэн уучин бодлоос нь ховхорч үлдсэн холч ухаан ханхар дулаан элбэг өрөөс нь хагадарч ургасан амин заяа. Би аавынхаа эс бүхнийг шингээсэн элэгдэж дуусшгүй маргааш энэрэл хайр ухааныг нь өвлсөн эцэс төгсгөлгүй үргэлжлэлээ. Энгүй эрхэм дэндүү эрхэм амьдралын бахархал танд хайртай шүү ааваа. За тэгээд танд болон таныхаа гэр бүл үе удамд энэ ертөнцийн дэлгэрдэгч дүүрэн бүхнийг ерөөн хүсье. Амжилт бүтээлээр дандаа хадгиж яваарай. Баяртай. Аа баярлалаа, баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг эрхэмлэн зориулсан хүүдэн аз жаргал амжилт бүтээлийн оргил бүхнийг гэр бүлд нь гэгээлэг тансаг бүхнийг дээдийн ерөөж эрхэм сайхан бүл нэмсэн халуун голомтонд нь хан цэвэр орчлонгийн дэлгэр бүхнийг дээдлэн ерөөж халуун баярыг хүргье.